Сайн байцгаана эрхэм үзэгчдээ 1-р сав телевизээс бэлтгэн хүргэдэг сайн мэдээ өдрийн хөтөлбөр үзэгч та бүхэн хүрэхэд бэлэн болсон байна. Сайн мэдээ өдрийн хөтөлбөрөөрөө бид салбар салбарын олон сайхан мэдээллүүдийг үзэгчдээ хүргэдэг. Энэ удаа бид хүний ихэмж цэцгээтэйгээ зорин ирж уулзаад байна. Өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. Та бүхэнд ажлын амжилт хүсье. За маш баярлалаа. Хоёлаа зөнгөр тэлгцээ үзэн суугаа. Эрхэм үзэгчтэй энэ хүнсний нэмэлт бүтээгдэхүүний ач холбогдлын талаар бас ярих гэж бодож байна. Тэгэхээр энэ хүн нэмэлт бүтээгдэхүүнээс эхлэх үү? Одоо энэ хүмүүсийн цусны бохирдол гэдэг бол маш их байгаа. Цусны бохирдол, цус бохир байна гэдэг чинь бол хүний биеийн бүхэл эрхтэн өвдөн гэсэн үг тийм ээ. Тэгэхээр үйл ажиллагаа нь алдагдаа, тэр эрхтний үйл ажиллагаа алдагдаад ирэхээр бодисын сэлсэн муу явагдана. Тэгэхээр хүний царай бараагаад л тарглаал тийм ээ, эсвэл хоол тэжээлээ авч чадахгүй ингээл тураад ийм байгаа нөхцөлд бол энийг ууснараа хүний биеийн хүчилжүүлтийн тэнцвэр нь тэнцвэртэй болоод бохирдол нь маш сайн гадагшилж өгнө. Энэ юугаар гадагшлах вэ гэхээр энийг өглөө өлөн дээрээсээ уусны ач холбогдол нь бол хөлсөөр гарна, унтахаар гарна, тийм ээ. Өшөө бол өтгөн шингэнээр гарах жишээтэй маш их сайн гадагшлуулж өгдөг. Тийм болохоор би энэ олон хүмүүс авч хэрэглээсээ. Өнөөдөр энэ коронавигийн үед, вакцины үед бол аягүй их цус өтгөрөөд хүмүүсийн бие аягүй их өвдөж байгаа учраас энэ бүтээгдэхүүний хүнсний маягаар ингээ хэрэглээд явах юм бол хүндээ болоод ард түмэндээ маш их хэрэгтэй. Эмнэлэг рүү явахгүйгээр ингээд энийг хэрэглээд занших нь бол хэцүүтэй юм байна. Тэгээ энийг бол байнга уужахад бол гэмгүү байгалийн гац. За тэгээд манай энэ бүтээгдэхүүн бол яг нөгөө Америкийн нэгдсэн улсын эрдэмтдийн бүр дээр үеэсээ гаргасан жор. Тэгэхээр тэр жорын дагуу ингээд үйлдвэрлэх гэхлээр хятад Вьетнамын залгаа байдаг тэр далайн ёроолд байдаг бүтээгдэхүүнээс гаргаж авч байгаа шүү. Яг эрдэмтдийнх нь олон жилийн түүхтэй дээр үеэсээ эхлээд одоо нөгөө Америк, Английн баячуудын уудаг байсан, улс төрийн ажилтнуудын уудаг байсан мөнхийн ус нэртэй байсан юм билээ. Тэгээд тэр бүтээгдэхүүнийг бид ингэж олж авснараа бол маш их үрд үнтэй. Би одоо өөрөө хэрэглээд дээрэс нь мэрэгжлийн хяналтын лабораторид өгч одоо юу байна гэдгийг ингэ шинжилүүлж үзсэн учраас ингэж танилцуулах болсон юм байхгүй юу. Тэгээд одоо энийг хэрэглэснээр хүн ч нөгөө цус шингэн нас залуу гэж байдаг штэ монголчуудын ийм үг. Тэгээд цус шингэн байх юм бол хүний царай зүс толгор байдаг тийм ээ. Улаан Батраад нэг эрүүл хүний царай ямар байх вэ? Эрүүл хүний биеийн биеийн харьцаа ямар байх вэ? Яг тэр үднээсээ ингээд авч хэрэглэх юм бол маш үр дүнтэй. Тийм учраас би энийг Монголынхаа ард түмэнд энэ цус өтгөрцөн энэ муха өвчний дараа бас тийм ээ ингээд хэрэглэж ивэл маш үр дүнтэй сайхан юм аа л гэж бодож байгаа юм да. Биеийн цусан дахь хорыг хурдан хугацаанд гадагшлуулдаг хүнсний нэмэлт бүтээгдэхүүн болох энэ 9-р амьд усыг хэрэглэснээр таны биений цусны дарал тогтворжиж, бодисын солилцоо сайжран, үемчлэхний өвдөлтийг намдаахын зэрэгцээ биеийн эд эсүүд идэвхжиж, дархлаа сайжран, мөн хүчил төрөгчийн агуулмжийг нэмэгдүүлэхийн тулд усны молекулыг идэвхжүүлэх, ядаргаа тайлах, биеийн хүчин шүлтийн хэмжээг тэнцвэржүүлэх зэрэг олон талын ач холбогдолтой юм а. Энэ нөгөө хүчил шүлтийн тэнцвэрийг тэнцвэржүүлж өгнө гэхлээрэ хүнд ямар эрдэс бас дутагдж яаг гэдгийг бол хоол хүнсээр нь унтаж амар хаарн ахуйн байдлаас нь тохируулаад өгч нөө гэсэн үг байхгүй юу. Одоо жишээлбэл айгүй их чихэр шоколад иддэг хүн тийм ээ, гурилан бүтээгдэхүүн их дуртай байгаа хүмүүс бол цусанд бохирдсон учраас л ямар бай нэг юмд донтох, ямар бай нэг юм илүү их идэх гээд байх. Тий, кофе, цай, чихэр, гурилан бүтээгдэхүүн тэр бүгнийг ингээд хүчин шүлтэн тэнцвэртэй болоод ирэхлээр шоколад хиддэг, гурилан бүтээгдэхүүн хиддэг байсан хүн бол жоох идэл бялуурах. Тий, бялуураад ингээд дурш нь буурна. Тэгэхээр тэр хүний дотор байгаа тэр бохирдол нь бол маш сайн гадагшилж өгнө. Дээрэс нь хүчин шүлтэн тэнцвэртэй болно гэхлээр хүний нөгөө холстрин гэдэг нь задлаад гадагшилж чинь тийм ээ хөлсөөрөө ч юм уу одоо утгын шингэнээрээ гарах ч юм уу тиймэрхүү маягаар ингээд гадагшлуулад өгөхлээр хүний биеийн царай зүс сайн болно, өнгөлөг болно, тарган турхай жин тэнцвэртэй болж ирдэг байхгүй юу. Тэгээ энийг дотроос нь нуугаад барай засал хийлгэх юм уу, гүүх фитнесээр хичээллэх энэ үед бол маш их үр дүнтэй. Энэ болохоор яагаад гэж юм гэхэлэр ингээд бодисын сэлцэг сайн явуулаад ирж байна тийм ээ, цусны эргэлт сайн болоод ирж байна. Энэ дотор ингээд бүх эрдэс бодисууд нь бүгдөө байхгүй ч гэсэн ингээд байгаад ирэхлээр хүчин шүлтэн тэнцвэртэй болоод ирэнгүүт хүмүүс чинь нөгөө одоо мах эдмээр санагддаг ч юм уу, эзэн эдмээр санагддаг ч юм уу тийм ээ, их арх ухаа дуршил нь болох ч юм уу, тийм маягаар ингээд хүмүүсийн эрүүл авахын шинж нөгөө бүх бүтээгдэхүүн учраас бүх юм тэнцвэртэй болгочих. Маш олон одоо юу тийм бүтээгдэхүүнүүд нэмэлт бүтээгдэхүүн тэр дундаа
уламжлалт, за мөн одоо юу гэдгийг байгалийн ингээд олон бүтээгдэхүүн байна. Төв бүтээгдэхүүн нь юугаар ялгаатай онцлогтой гэж тайлбарлах юм байна. За би бол ингэж үзэж байгаа. Одоо гадуур ингээд маш олон цус цэвэрлэх тийм ээ, цус шингэлэх ийм бүтээгдэхүүн маш их гарч байгаа байгалийн гаралтай. Тэгэхээр тэр бүтээгдэхүүнээс манай энэ бүтээгдэхүүн юугаар ялгаатай вэ гэхээр маш сайн гадагшлуулж өгнө. Эхлээд уухад хамгийн сайн гадагшлуулж өгнө. Цусны дотор байгаа одоо химийн бохирдол, интерэний бохирдол байна тийм ээ. Цус өтгөрсөн байна. Тэгээд эрээс нь тэр тулаан өвчин үүсгдэг шээсний хүчил байна уу тийм ээ. Тэр мэрий чинь задлаад, гадагшлаад, гадагшлуулаад нөгөө холестериныг ингээд гадагшлуулаад задлаад өгөхлөөр биеэс аюулгүй сайн гадагшлж өгдөг. Тэрүүгээрээ маш сайн ялгаатай гэж үзэж байгаа. Амьдралын тань өдөр тутмын хэрэглээ болсон усны талаар та хэр сайн мэдвэ? Хачирхалдаа бид усгүйгээр амьдарч чадахгүйгээ мэддэгч ууж байгаа усаа мэдхийн төлөө бараг цаг зав гаргаж уншиж судалж үзээгүй байдаг. Тэгвэл ус таны эрүүл мэнд болоод гоо сайханд асар их ач тустай юм а. Тиймээс бид танд High Nature буюу амьд усыг хэрэглэж эрүүл мэндэд анхааран цусаа цэвэрлэхийг зөвлөж байна. За энэ 9 эрдний амьд ус гэд энэ усандаа ийм хэр их ус цусны бохирдлыг хурдан хэмжээнд арилгадаг хүний биеэс хорыг яаж гадагшлуулдгийг бол харуулъя. Цөөхөн эдэн туршилтын дээр би нэг харуулж үзүүлье. За энэ 9 эрдний амьд ус энэ хайрцагндаа ингээд 30 ширхэгтэй савлгаатайгаа ийм нутаг цагаа юм байгаа. За энийг ингээд задлаад цэвэр усанд найруулнаа. За ийм номтой цагаан юм байгаа. Энийг найруулад сэгсэрч хэрэглэнэ. За ингэ сэгсрээ сайхан ийм саарл өнгөтэй болж байгаа манай энэ амьд ус. Амьд уснасаа энэ стаканд хийгээ тавьчихна. Амьд уснасаа хийчихнэ. За энэ байхуцаа найруулж үзүүлээ эхлээд. Энэ байхуцаа бол хүүт усанд найрдаггүй шүү дээ. Бид нар халуун усандаа найруулдаг. За энэ цайныхаа эдэг энэ шингээ хийлээ. За бид нар нөгөө зүгээр энгийн усанд байхуцаа цайныхаа эдэг хийгээд үзүүлээ тий. За энэ дэвл бол ингээд өнг ховирохгүй. Энэ байхуцаа хуур эдэг чинь ерөөс халуундал ингэж буцалж эдэжтэй штэ. За энэ бол манай энэ амьд ус бол хүүтэн байгаа. Энэ амьд усаар бол шууд энэ байхууны өнгө нь ховирч хандраад эдэжнэ гэсэн үг. За энэ ингээд эдэж өгөө байж гэн. Одоо эндээс би жоохон хэмжээ хийгээд. Шууд өнгө нь ховираад байхуцаа эдэжж хандарч эхэлчихэ. За энэ болохоор хүнсний нэмэлт бүтээгдэхүүн. Энэ байхуцааг доторх бүх юмын нь бол задлаад бүх эрдэс бодисын нь бол задлж бидний шин тэжээлтэй хүнс болгож өгч байгаа. За одоо бид нар байхуцаагаа найруулад үзтсэн. Одоо хэдүүлээ 9-ийн дос, ургамлын дос бид нар юу яддаг штэ хоол хүнсэндээ их тос хэргэлдэг, хайрдаг, хуурдаг одоо цойвон хийж иддэг. Энэ ургамлын досыг энэ амьд ус маань хэр их задлж жижигхэн молекул болгож бий чингэж ийн гэдгийг нь бол харуулж өгье. За энэ болохоор цэвэр ус. Цэвэр усан дээр нэг хийчихье. За энэ цэвэр ус байна. Цэвэр ус байна. За дараа нь бид нар цэвэр усан дээр хийчихлээр тос том том молекулаараа яг дээр нь тунаад ингээд хунаад ерөөсөд задрахгүй. Одоо бид нар өтгөн сайхан тостой хоол идчихээд араас нь бид нар ус уудаг шүү дээ. Ус уух нь хоолоо шингэнэ гэл. Зүгээр ингийн ус уухад ингээд ерөөсөд шингэхгүй задрахгүй нөгөө молекулууд нь том томоороо байж яах жишээтэй. За одоо энэ амьд усан дээр энэ эсийн тусаа хэрэг задлж яах гэдгийг бас харуулъя. Амьд усаа хийн. За амьд усаа хийхэд
дөнгөж хийнгүүд ингээд жижигхэн бөмбөлөг болж байгаа. Одоо ингээд хөдөлгөөн бид нар ингээд хоол идчихэл босоод яваад ингээд хөдөлгөөн хийгээл ходоод гэдэс чи ажиллаад эхлэв штэ. За тэгэхээр энэ ингээд бүр энгийн ингээд яг нэгэн ийм юутай ингээд бүр аюулгүй сайхан задраад жижиг бөмбөлгүүд болж байгаа. Энэ болохоор том том бөмбөлгөөр дээр тоосон тунаад ингээд байж байгаа жишээтэй. За энэ ингээд тосыг яаж өөх тосыг задлал судсны хандах тосны юу бохирдлыг бол энэ амьд ус ингэж шингэлж гаргах нэ. Энэ бол жирийн усанд хийсэн. За энэ би архин дээр сорил үзүүлье. Архиныг яаж саармгжвал бийг хоргуулж ийна гэдгийг бол одоо энэ туршилтаар харуулъя. За энэ архинасаа жоохон хийчлээ. Тэгээд за энэ шингэн хэлбэртэй сорил. Энэ болохоор бас ийм одоо архи маань ийм өнгөтэй болох юм бол цэнхэр өнгөтэй болох юм бол бийг хоргуулжүүлнэ гэсэн үг юм байгаа. Энэ шингэн сорилын уусмал байна. За ингээд энэ болохоор одоо бийд ороод ингээл арх бол одоо ингээм шаргал энэ ийм сорилын өнгөтэй байгаас энэ өнгөрөө хүчлэлэг байна гэсэн үг. За энэ хүчлэлэг байгаа юм дээр би одоо ямар нэг арга хэмжээнд дөр очоод архиула хоол идлээ дээрэс нь амьд усаа уух юм бол бид ингэж хоргуулжүүлнэ. За энэ ийм хөх болно гэдэг чинь бол шүлтлэг болгож гин. Илэг хамгаалж гин, биеийг хоргуулж гин. Энэ биед орсон спиртийг бол ингэж саармгжуулж өгч гин гэсэн утгатай. Ийм сорил байгаа шүү. Одоо энэ шаргал энэ 1-5 хүртэл байх юм бол хүчлэлэг. Энэ бол биед хортой өвчин үүсгэнэ. За энэ 7-оос эхлээд 13-14 хүрэх юм бол энэ хамгийн шүлтлэг бөгөөд хүний биед орсон бохирдлыг шүлтлэг болгож саармгжуулж өгнө гэсэн ийм утгатай юм аа. Амьд усыг та өдөрт 1 удаа 1 литр бүлээ усанд 1 ширхгийг хийж найруулан өглөө өлүүн үедээ шимж 500 грамыг нь уухвал үлдсэн 500 грам амьд усаа өдөр 12 цагаас өмнө ууж тусгах юм аа. Найруулах усаа сонгохдоо аль болох эрдэс бодисын агуулмжтай усыг сонгох нь зүйтэй гэж зөвлөж байна. За энэ манай энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд давхар гаднаас нь цацаж хэрэглэнэ. Энэ яаж цацаж хэрэглэх вэ гэхээр найруулсан уснасаа уухтаа энэндээ дасдаж аваад тэгэл өглөө нүрээ угаахтаа энүүгээрээ угаачих болно тийм ээ. Эсвэл орой унтахтаа энүүгээрээ цацаж хэрэглэж болно. Яр шарах гарах юм уу? Одоо шулуун гидсний янз бүрийн шарахтаа ч юм уу хомхоо талах ийм хүмүүс байх юм бол яр шарахын дээрээ цацаж хэрэглэж болно. Тэгвэл маш хурдан идэгсэн ийм үрдэн байдгийг бид нарт. Тэгээд дээрэс нь одоо нэг арьсан дээр гарсан вистероз гэдэг өвчин байгаа энэ хүмүүс байдаг тийм ээ. Тэр хүмүүсийн уусан хэргэлсэн би нэг тийм хүмүүст айгүй үрдүүлтэй байсан. Тэгээд сахартай хүмүүс, даралт нь харвсан, цус харвсан ийм хүмүүс бол маш хурдунтай энэ бол батлагдаад ер нь би энийг ер нь ар түмэндээ ингэж зориулъя. Ерөөсөө энэ ар түмэнд зориулснараа эмнэлгийн очирч багтах юм бай, багсах юм байна тийм ээ. Эмнэлэг рүү очихгүй болох шинжилгээнд мөнгөө үржи хаар энүүнд зарцуулаад нэг сардаа нэг иймийг уучихад бол хүний бохирдол уугаал эхлэхэд таны хаагуура ямар бохирдолтай байна гэдгийг бол онцлоод өгж байгаа юм. Ялангуяа одоо энэ тий одоо өглөө яг өлийлхэн дээрээ ингээд уухтаа таслаад энэ саундаа хийж аваад манай ялангуяа загвар өмсгчд гоё бас тий фитнесээр хийдэг тийм ээ. Тий энэ мэдээллийг авсан байгаа тий өмсгчд манаас энэ бүтээгдэхүүн нэг мөн адил авч хэрэглээд өөрийнхөө одоо гадаад гоо үзмж хамгийн гол нь дотоод одоо тэр хүнсний нэмэлт бүтээгдэхүүнээ нөхөөд ямар дуршлалтай дуршлаасаа бас одоо илүү их байгаад байгаа гэдэг нь өвчлөлт явагдаад байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр маань тэгэд зөвлөлт тэр бүх өвчнийг бол зогсоох тэр дундаа ялангуяа сүүлийн үед өвчлөд байгаа сахарын асуудал гэдээ маш их ярилцдаг сахартай хүмүүс байгаа. Тийм 13 наснд хүртэл ингээд сахартай байна гэдэг юм бас гонигт мэдээлэл байдаг байдаг. Тэгээд энэ бүтээгдэхүүнийг авч хэрэглэснээр бол маш олон хүмүүс эдгэрч илаарч шарсан түүхийг бас үзэж тавхын тэгээ хавцгаа. За миний хувьд тансаг модагийн загварын агентлагийн тайсны алхааны багшаар ажиллаж байгаа. Ажилдаг одоо хүртэл. А тэгээд загварын агентлагийн багш хүн байна гэдэг маань бас өөрөө бие ха эмгэгтэй хүндлээс харагдах байдлаас бас сайн харагдах хэрэгтэй. За ингийн тул би бас нисэн эрдэнэ амьд тусаа хэрэглэдэг байгаа. А миний хувьд бол маш архаг одоо цус багталттай. За тэгээд энэ амьд тусыг хэрэглэснээс хойш болохоор
цус багталт маань 100 хуваарлсан байгаа. А тэгэхээр хүний биеийн төмөр дутагдсанаас болж цус багталт үүсдэг. Тэгэхээр амьд тосны маань найрлагын төмөр одоо агуулгдсан учраас хүний цус багталтыг одоо итгэж мөн дээрээс нь цусыг шингэлж өгдөг. Одоо цус өтгөрлттэй хүмүүс, цус багталттай хүмүүс бас маш их үр дүнтэй юм байлаа. Энийг бол би биеэрээ мэдэрсэн байгаа. За сайн байцхан уу хүн дээр өнөдрөө мэндих хүргээ. Би хай натур 9 Эрдэнэ амьд усны хэрэглэж байгаа хэрэглэгч байгаа. Ерөнхийдөө энэ бүтээгт хүний надад таалагдсан юм нь бол энэ уугаар эрэнгүүт ингээд хүний биеийн дотор байгаа өмийг одоо ингээд онцлогдод нь би их одоо надад их таалагдж байгаа. Хүний бие ч одоо 5 цал 6 савга эргэтэн байгаа. Тэрний одоо сав эргэтэн бохирдталтай байх бол гашуу амтддаг. Цуллаг эргэтэн бохир байх юм бол ингээд яг бүлгэнсэн тийм амт амтддаг байх. Жишээлбэл одоо бөөр өвчтэй хүн уух юм бол яг дотор муухай ор гэж нэ. А хоолоо ходоод нойр улжрах одоо шил саахтай хүн гэхэд гашуу амтдах маягаар тэгээ зугу зугу ууж итл амт нь арилаад нэг соттой овшиг шүлтлэг бас болдог тийм тал надад маш их таалагдж байгаа. Тэгээ одоо би бол зургийн саахтай байсан хүн. Тэгэл одоо миний саах бол яг хэвийн хэмжээндээ ингээд 6-7 айдгийн хэмжээнд ингээд өрөөд ирж байгаад нь би маш их баяртай байгаа. Тэгэхээр ерөнхийдөө хүний өдөрт авах ёстой хоол унтнаас авах ёстой эрдэс үйлсийг л нөхөж өгч байгаа үнсэн нэмэлт бүтээгдэхүүн юм байлээ. Тэгэхээр энийг л одоо манай ард түмэн хэрэглүүл ерөнхийдөө бийг одоо дотроос эрүүл байхаа гадна би эрүүл байх нь бол ойлгомжтой. Одоо өөр дөрөд тушаад үтсэн чинь бас юу хэрэглэж үү гэдгийг бас хүм боддог юм байлээ. Тэгэхээр мэрэгчлээ энэ талаар ороод ямар одоо дотор нь бүтээгдэхүүн байдаг юм байна, ямар юм байд юм байна гэдэг одоо үзүүлээд ингээм мэрэгчлээ хяналтанд дүгнэлт гараад ингээд 2-3 юм бүтээгдэхүүнийхээ шинжилгээнд өгөөд ингээд хүний биед хэрэгтэй элементүүд одоо маш их байгаа учраас одоо энэ ард түмэндээ энэ бүтээгдэхүүнийг одоо цааш нь сурталчилж тав хүнийгээ 9-8 амьд ус хай натурыг хэрэглэхийг уриалж байна. За миний хувьд талаар энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд яг жил хагасын хугацаанд хэрэглэж байгаа. За тэгээд хэрэглэх хугацаанд бол би яг өөрөө л жирэмсэн байсан. Тэгээд жирэмсэн байх хугацаанд бас энэ хүү бүтээгдэхүүнийг хэрэглэснээрээ бас энэ нэг урагтай бол яг нэг хэрэгтэй эрдэс бодсоо хөгжүүлсэн гэж бодож байгаа. За тэгээд эмэгтэй хүний хувьд бол яг сайхан биеинд хагаа бүх одоо холестерин болон одоо идсэн бүх одоо тас холестерин бүх юмыг одоо сайхан задлж өгдөг байгаа. Тэгээд задлж өгснөөрөө та одоо ирүүлэр гоё одоо жингээ барих, жингээ хаях бас тийм давуу талтай байгаа. Тэгэхээр дотороосооч бай дотороосооч тэр гаднаасооч тэр одоо ингээ сайхан ирүүлэр жингээ хайж, ирүүл сайхан байхад энэ ус маань бас маш их ач тустай байгаа. 9 Эрдэнэ амьд усны гайхамшигт 10 чадварыг энд төрөж байна. Ясыг бэхжүүлж, цусыг цэвэрлэн, зүрхний өвчнөөс сэргийлнэ, эдэсийг эрүүлжүүлэн, зүрхний цохилтыг тогтворжуулна, мөн хаван хөөж турааг, элэг болон архны хордлогыг тайлж, амны өмхийг арилгах, толб сэвхийг арилгаж, нүүрний арсыг гялзуулахаас гадна нойр нөхөж, тайвшруулах зэргийн ач холбогдолтой юм а. Манай энэ бүтээгдэхүүний бас нэг онцлог шинж чанар байдیں۔ Энэ нь болохоор найруулад одоо энийг ингээд найруулад литр усанд найруулад уулаа штэ. Хэргэлдэж штэ. Найруулчлаа энүүгээрээ жимс ногоогоо угааж болно. Тийм ээ жимсээ угааж болно. Эсвэл настай хүн хүүхдүүд ууж чадахгүй хүмүүс байх юм бол тэрэнд чинь шүл хийж өглөх шүл рүү нээчихнэ. Тэгэхээр тэр дотор байгаа махны дотор байгаа тэр уураг бүхэл нь одоо эрдэс бодис сайн сайхан юм ин шүл рүү нь гаргаж шингээж тэр хоол хүнсээр нь дамжуул бас хэргэлдэг. Таны ууж байгаа усыг эрдэсрүүлж амьд болгон хамгийн хурдан хугацаанд бэнтэх хорыг гадагшлуулж цусыг тань цэвэрлэх цор ганц хүнсний нэмэлт бүтээгдэхүүн 9 Эрдэнэ усыг хэрэглэхээс өмнө микроскоп ашиглан цусны бохирдлоо шалгуулад хэрэглэж дууснаа дараа хэрхэн цэвэршиж өөрчлөлт орсныг харж бодит үр дүнг мэдрэх боломжтой юм а. Сарын өмнө ирэхэд амар байсан. Одоо ямар нэг үзчихэд боёлоо. Одоо нэг шалгачих тийм. За тийм. Ядан хурууч их учиртай юм биш үү? Тийм. Ядан хурууч нь одоо нөгөө монголчуудын бөгжөө зүүдэг хуруу, өндөгний цусны шинжилгээ авдаг хуруу байхгүй юу? Тэгэхээр энүүгээрээ нөгөө хилгсэн судсууд чинь эргэлдчихээд учраас ганцхан энэ дээр би тос төрхөөл өөрөө чинь арсыг цоолохгүйгээр цус гаргахгүйгээр ингээд бохирдлыг чинь үзчихсэн шүү дээ, тийм ээ. Одоо хоёлаа ямар болсныг харъя. Тэгэд энэ схемийнхаа дагуу хардаг шүү дээ. Энэ схемийн дагуу харна. Яна. Тий. Тэгээд хурууга жоохон доош тоо. За, ингэч хөө, тий. Жохоо ер нь 100 дэглэм алдсан байгаа шүү. Тий. Сэрч хандшгүй ингээ гараад ирнэ. Аха. Тий.
энэ хараа айгүй ингээд сайн урсгал урсаад ингээд гүгэд байгаа ч тийм ээ. Энэ урсаад гүгэд байгаа гэдэг чинь цусны эргэлт хурдан болоод цус шингэн болоод байна гэсэн үг. Оо ямар гоё. Нэг сарын дараа уухасаа өмнө нэг үзүүлчихэд нэг сарын дараа үзүүлэхэд ингээд энэ хүний цусны бохирдол толгой хэсэгтээ юм байна, хүзүү хоолондоо юм байна гэдэг нь ингээд харагдаад ирж байгаа шүү. За юу. Тэг чиний өмнө байсан энэ нөгөө нэг утасны нөгөө нэг цэнхэр туяа муяа чинь байхгүй болсон байна. Оо энэ одоо чи нэг эффект ажилдаг тийм ээ. Энэ утасны нэг цэнхэр туяа байсан шүү дээ. Тэр мөрч нь бол байхгүй мүлэн сайхан шингэрэл өгсөн. Ингээд урсаад байна. Энэ харан харж байна. Одоо бас дутуул байгаа гэсэн үг. Тэгээ 3 сар уух уу, 1 сар уух уу гэдгээ өөрөө ингээд харна гэсэн үг байхгүй юу? За тий. За ийм жишээтэй тэгээд уугаад энийг арилтлал нь угаасаа би энэ дээр чи мэдэгдэн дээ. Би чи сайхан хөнгөрөө тэрнэ гэсэн үг байхгүй юу? За маш баярлалаа. Цус цэвэр бол би эрүүл байна. Иймээс цусыг цэвэрлэх асуудал нь анагаах ухааны тулгымцсан зорилт байсаар ирсэн. Цусыг цэвэршүүлснээр 30,000 өвчнийг богино хугацаанд эрүүлжүүлэн урьдчилан сэргийлэх боломжтой. Энэ боломжийг 9 эрдэнэ амьд ус танд олгож байна. Таны эрүүл мэнд таны гарт хэдийг санаж амьд усаа сонгон хэрэглээрэй. Дэлхийн бүх улс орнд ер нь ялангуяа одоо ажил төрөлд ороход, сурч боловсроход за ингээд бүрсэрлэгийн наснаас ахуулаад ингээд хүсийн бүтээгдэхүүн хэрэгэлдэг үү гэж асуудаг байгааг бол манай үзэгчд мэдж байгаа. А манай их одоо Монгол улсад ч гэсэн энэ хүү одоо энэ хүсний нэмэлт бүтээгдэхүүнүүдийг хэрэглэснээрээ үр дүндээ байгаа гэдгийг бол эрдэмтэд судлаачид бас тогтоосон юм сайхан зүйлүүд байдаг. Тэгээ өнөөдөр бас засгийн эмчигээ зорж ирснийг маш сайхан мэдээлэл өглөө гэж бодчихээн. Тэгээд өнөөдрийн энэ хүү сайн мэдээ хөтөлбөрөөрөө иргэн үзэгч та бүхэндээ сайн сайхан зүйлийг түгээх болно. Баярлалаа үзэгчдээ.